За, тэгээд сайн байна уу? Манай өнөөдрийн видеонд тавтай морил, манай өнөөдрийн видеоны ингээд 0.5 дахь episode эхлэх гэж байна. Яагаад 0.5 episode, 5 дахь episode гэж яхад, яа, тэгээд өмнөх видеон дээр хоолоогоо бичиж чадаагүй. Тэгээд буруу Skyblock руу орцсон байлээ бас. Тэгээд буруу Skyblock руу орцсон. Тэгээд тэр нь жоохон сервер доторх байсан болохоор би нөгөө нэг Minecraft төдийл их тоглож байгаагүй болохоор яатсан. Ерөнхийдөө бол буруу руу орцсон байлээ. Тэгээд дуучлаарай. За, тэгээд өнөөдөр болохоор яг бүр яг ориг Skyblock-ийн нэг Roblox яг өөрийн mini world болоод ингээд би нээгээд одоо ингээд тоглох гэж байна. За, тэгээд 0.5 дахь видеонд тавтай морил. Тэгээд өнөөдөр болохоор бүр ингээд цоо шинээр эхлэн, бүр ингээд шив шин шив шин газар шин шив ингээд шив шинээр эхэлж байна да. Нэр хэлэхэд л шинээр л. Би энэ юугаа тааруулах мартсан юм шиг. Явж байгаа энэ settings-ийг даруулаад байгаа. Settings-ийн нөгөө нэг видео зүсэл ороод байдаг. Би нөгөө дандаа компьютер дээр тоглож исэн болохоор жоохон утсан дээр болохоор өө. За, одоо ингээл эхэлж байна да. За, одоо ингээд миний ингээд item санс өгдөг гэсэн юм байна. За, яг хоо тэгээд шинэ гайгүй item нууд боллоо. За, мөсийг авчих. Мөсөө ч зохиод яадаг үстэй. Би Minecraft диж тоглож байгаа гэж гисэн юм ч гэсэн хүмүүсийн яг ингээд Skyblock-ийн 100 өдөр challenge ийг үзсэн. Тэгээд ерөнхийдөө бол шууд амар хүмүүс ч амар хурдан хөгждөг юм л те, ингээд амар edit хийгээд. Тэгээд надад ч тэгж edit амар хийх юу байхгүй л те, потенциал. Ингэж юм биз дээ. Биш үлээ. Усан дутагш байгаа. Тэнгүүтээ энийг ингэж тавиад, аа, за, одоо болцсон биз дээ те. Одоо энэ болсон. За, тэгэхээр гэтээд бол шороогоо аваад, ой, миний нэг шороо өрөх хүчлээ. Үгүй, миний нэг блок. За, манай нэг шороо юм ч гэсэн өрхийг ингээд өглөө ингээд сайн хүн байсан шүү. За, энэ ч гэсэн эднээсээ ингээд цэвэрлээд те, аваад түнгт газар нутгаа жоохон томсгоод тоглоно. Жоох жоох ингээд цахаар нь тэгэд модоо авах учраас мод нь ийж тийшээ унж болохгүй. Бас тэгээ мод унчвал тэгээд юм миний амьдрал зогссон тэг. Ямар ч модгүй болно. Тэгээд тийш юм ч гэсэн хүмүүсээ хараад хаар ерөнхийдөө бол энэ дэр бас илсний баян байгаа юм бэлээ. Тэгэхэд бол би график хамгийн бага дээр нь тавьсан байгаа болохоор сайн харагдахгүй байж бас магадгүй. Тэгээд модоо болохоор сүүлийн мод хүртэл нь авахгүй ингээд байлгаж агаад шууд crafting table ээ хийж мэйгээд жинкнээс амар өгч нөө. Одоо л амар хүчтэй те. Энэ бол шин цоо шин үе. Цоо шин би тэгж шууд эхэл. Тэнцсэн mod stack, water bucket туудаа ингээ хийчи. Тэнгүүтээ ийш жоохон жоохон унчмаар юм уу? Нэг ингэж тавиад. За, тэгээд чулууга farm дъя. Жоох удаан л ах. Яг нэг чулууга байхгүй болох гэж. Гэтэ та нар бас миний видеог бас амар олуулаа үзсэн байл шүү. 200 үзэгч миний видеог үзсэн байлээ. Чулууга алдаад шүү бас. 200, тэгээд миний хамгийн анхны видео бүр 400 үзэлт хүрсэн. Тэгээд би яг тийм их үзэлт аавна гэж ерөөхдөө бол бодоогүй байсан. Тэгээд үзсэн хүмүүстээ бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд YouTube дээр бол яг Монгол хүмүүс, Монгол YouTuber ууд бол ерөнхийдөө бол хөл олгоод жоохон хэцүү байдаг. Гэтэ трендийг хийвэл ерөнхийдөө бол амар хүмүүс од болдог. Гэхдээ би яг ямар ч тренд, viral биш, зүгээр л Minecraft episode, school stand up тоглодог. Тэгээд яг та нар ингээд видеогоо ингээд дуустал нь үздэг бол яг та нар яг дараа яг ямар тоглоом тоглохыг ингээд юун дээр бичээд өгөөрэй те, ингээд миний comment эн дээр. Тэгэхгүй би нөгөө нэг ямар тоглоом тоглохаа бас мэдэхгүй бас те, жоохон илээ балаа царилаад байгаа шүү те. За, энэ 16 дахь авч. За, тэгээд Roblox, Minecraft ямар ч тоглоом байсан хамаагүй шүү л гэвэл нэр ямар ч тоглоом байсан хамаагүй. Ямар ч тоглоом байсан хамаагүй, бүгдийн тоглоо шүү дээ. Энийг авах. Энийг аавна гэж яах. Хөө байчлаа шүү дээ. За, тэгэхээр эднүсийнхаа ингэж тавиад. Өө буруу нэг тавьчлаа. Тэгээд дараачийн видеог ямар видео гэдгийг хэлэхгүй бол ерөнхийдөө бол дахиад Minecraft-а оруулах юм шиг байна тэгээд та нарыг үзээд дахиад буруу тавьчлаа. Үзээд яг ямар видео оруулахыг явуулъя. Би шууд тэр видеогоор чинь хамгийн их гэхдээ хүмүүс их хэлсэн юугаар нь шууд эхлүүлнэ. Гэтэл Noob to Pro бол тэгж эхлүүлэхгүй байх шүү. Noob to Pro бол амар жоохон хэцүү байдаг шүү. Тэ. Нөө нэ нэ буруу тавьчлаа. Хоп. Ингээл ийм амарх газар нутагт болж. За тэнгуүтээ сүүлийнхаа энэ модыг аваад нөө ч сүүлийнх биш байсан. Хоёр мод байсан юм шиг. Би ч удаа жоох. Minecraft гэж дөрвөн мод л өгд юм баг гэж бодож байсан шүү. Гэсэн чи гүү байсан байна. Хоёр байсан байна. Өө шууд дөрөв унчиж байгаа. Ямар айтайх. За тэнгуүтээ буцаж хамаг юма хийгээд тэнгуү дахиад модоо харамдаад дахиж ингэ зөндөө мод харамдах бах та. Би бүр энэ world руу нэг ч орж байгаагүй нэ. Яагаад 5 өдөртэй байгаа юм бол. За мэдгүй. Ингээд маш өртөө 5 өдөр лөө өрлөө. Энэ бол дэвшил бүх амар бол юм. Тэр энийг ийш ийш буцаж ухаад. Гэтэ миний мик жоохон муу сонсогдож иж магадгүй шүү хэлэхэд нэрээ. Миний утасны микрофон жоохон муу шүү. Нэг аваад тэгээд Skyblock тэр нэр хэр том байгууламж барих уу тий бас жоох сонин тий. Зөвхөн ингээд чолооны иргэн шил болохоор жоохон бас хэцүү тий ингээд. Яа би бүр хамаг чулуу алдаад энд. Энд ингээд зогсож ёо яагаад л гээд байна вэ? Ингээд зогсчвол чулуугаач авах юм уу? Ингэвэл бас авах юм байна. Миний ихтэй Skyblock юм дээр хүн нөгөө нэг зомби момби төрөхгүй үстэй тий. Төрдгөө үстэй. Төрд юм эсвэл ханхуу хаач байсан төрд юм эсвэл би бас жоохон Minecraft дээр жоохон муу л та. Дүүнэртэйгээ л нэг хаяад тэг харагдах юм тий. Йоо би хамаг юм алдчих. Нөө. Урагшлаад аваад ах юм биш. Хоп. За тэгээд л дараагийн видео хүмүүс ая коммент дээр бичээрэй. Тэгэхгүй бол би бас сайн тав мэдэхгүй шүү. Тэгээд яг дараачих ёо миний мод. Энэ жоох амар харанхуй харагдаад байгаа. Би өөрөө зогс. За за яг зогчлоо. За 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 ингээд бүр ингээд амар айцтай. Энэ чулууг аваач. Өө тэрний чулаа хийж. Тэр биш үү. Хоп. Ийм аа. Тэнгүүтээ энэ furnace хийж тий. Furnace хийж жагаад модоо шатаагаад тэгмүүд торч хийхгүүт нүүрс байхгүй. Нүүрсээ шатаах. Нүүрс байхгүй юм чи одоо тэгэхээр моднуудаа л ихэд бол тарин л гэсэн үг юм байна да. Тэгэхээр ер нь нэлээд том байгууламж барьсны дараатай модоо тарих юм шиг байна. Тэг ингээд furnace хийж болох. Зөвхөн furnace оронд баахан хатангууд аваад тэнгүүтээ ингэж бариад тэнгүүтээ эндээс нь хоёр ширхэг шороо аваад хоп өө ийм л амарх. Тэнгүүтээ бас энд нь агуу байна. Дахиад жоохон чулуу байгаа л нэр. Байгаа л байгаа ш нэр мартсан. За тэгээд шууд дахиж ухаад маа ингээд 13-ыг хийчлээ. Тэгээд Ийшээ жоох болжоод унчихгүйхэн шиг хийхгүй бол дунчвал хамаг юмгүй болно шүү дээ. Гэтэ яг нэг модоо тарьсан байгаа юм чи бас гайгүй байх унахад бол. Гэтэл бас юмыг яаж унчмааргүй л байна. Нэр энэ Skyblock дээр яаж болдог гэвчтэй те. Там амлуу, нэтер рүү явж болдог гэвчтэй. Лум алж болдог гэсэн үг юу? Тэ. Би тэр улаан геймерийн видеог үзэхдээ бол тэгж ойлгосон. За тэгээ дахиад шороо чи энэ юу гахал. Энэ шороо илүү доош. Дахиад шороо байд юм шиг. Ой, ийшээ бол унах юм байна. Тап энийг бөглөж. Энэ бол зүгээр та ингээд чулуу уух зориулттай. Энэ доошоо дахиад болог байхгүй бах тий. За тийм ч. Моднуудаа бас сайн тариад өгч хэрэгтэй. Хамаг моднуудаа тариад. Бас өө түүнийхийг авч чадсангүй. Моднуудаа ингээ бүрэн тариад тэнгүүтээ бүрэн хавтангаараа бүрээд тий. Ингээд тавиад юм амар томыг том том газарт болчихлоо шиг лээ тий. Харалт амар том. Хоп хоп. Аха. За тэгэхээр дахиж жоохон фармдаад манай pickaxe жоох эвдэрх гэж нэг юу эвдэрчл. Дахиад чулуу байхгүй юм шүү дээ. Тэгээд ер нь хэрэггүй стекээ зарлагдах гээд байх. За яг нэг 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 дээ гэж бодоол да. Цагаас ухаад за ганцыг болцсон. Шууд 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 чулуулаа. Одоо би бараг амьдралаас гарсан. Одоо би бол жинхэнэ чулууны эрүү энэ чулуун pickaxe бол. Оо fuck. Унчлаа. Оо мангар урд нүрч шүү дээ. Аа чулуу ч хамаагүй л юм шиг. А гэхдээ нөгөө нэг юугаа одоо pickaxe те pickaxe модын газар чулуу мол тий. Тэгээ бас жоохон тариалангийн хийд юм уу тий. Энэ дээр болохоор ингээд pumpkin seed, watermelon seed хоёр юу байна. Тэгж бодонгууд чи эндээс дахиж энэ хоёрыг аваад stack хийгээд тэмүүтээ газар шороо хам аваад ингэж ингээд хоёр юу болно үсттэй. Болдог үсттэй. Ингээд нөгөөтгийг ингээд хоёр. За тэгснийхаа дараатай энэ шороог авч идэ. Энийг авч. Энэ угаас ингэж байж хат хэрэггүй байх. За тэггүүт энийгээ буцаж тавиад гүтээ 90. Ерхэд бол хулс тарьд юм уу те? Sugar cane гээд энийг энд тавь шууд ингэж тариад ингээл аймаар хөгжсөн хөгжингүү ингээд Skyblock-ийн world, oh my god. Тэнгүүтээ мэдээч аюулгүй байх үүднээс энийг хийгээд тэр дараад хавтааваад ва. Одоо амар аюулгүй. Ингээл 100% safe гэж байгаа юм чи. Тэнгүүтээ эндээ бас ингээд тэнгүүл амар сүртэй харагдаж шít. Энийг асууж. Гэт тавьчихлаа. Тэгвэл ч гоё ярагдаж байгаа юм шиг. Жинхэнэ модерн house нэ. Тэнгүүд энд ингэ тавьчих. Бид ингээл хот. Ингээд ямар ч асуудалгүй боллоо. Харин нойрдоо санаа төрсөн ингээд хоолой жоох сон сонсогдож магадгүй шүү. Шорогоо ишээгээ чулуугаа игээд. За тэгээд эхний манай 0.5 дахь видео баг энэ үрээд дуусгах шүү. Тэгээ удахгүй манай видео бас дуусгах гэж байна. За тэгээд тасгалтай байвал коммент дээр бичээрэй. Лайк, sub дараарай. Тэгээд манай өнөөдрийн видео энэ хүрээд дуусгах гэж байна. За тэгээд лайка дараарай, комментээ бичээд яг ямар тоглоом дараа нь тоглохыг бичээрэй. Тэгээд тэгээ тайртай шүү. Бүх үзэж байгаа хүмүүс тайртай шүү. Амар тэгж. За тэгээд ингээ бүх юмаа ингээ save лээд одоо орхиё. За тэгээд өнөөдөр манай видеонд ингээд хамт хийсэнд баярлалаа. Энэ видео юугаа ингэнэ гэж юу хаана ингэж те ингээд аагүй. За тэгээд өнөөдөр манай 0.5 дахь ингээд дугаард ингээд хамт ингээд байж ингээд миний тоглож байгааг үзээд ингээд хамт байгаад баярлалаа. Тэгээд өнөөдөр манай видео ингээд энэ хүрээд дуусч байна. Тэгээд дараагийн видеог илүү хурдан оруулахыг хүсэж байвал лайк, sub дараарай. За тэгээд өнөөдрийн видеонтой хамт байсан баярлалаа. Манай өнөөдрийн 0.5 дахь chapter ингээд дуусч байна episode. За тэгээд одоо өглөөж болох гэж байна. Тэгээд баяртай. Тэгээд үзэж байгаа бүх хүмүүстээ хайртай шүү. Баяртай. Bye. Лайк дараарай.